Хамгийн сайртай найз Удвалдаа орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг элгэс нэгэн зориулан уламжлахаар найз руу залгаж байгаа. Найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж найз Алтан цог Бурмаа Болор Эрдэнэ Бадамханд Оюу Эрдэнэ Оюука Эрдэнэ манараас нь гэсэн эрхэмлэл хүндэтгэл бэлэг байгаа. Байн сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан амаржиж байна уу? Оо сайхан. Удвал мөн үү? Тийм ээ. За Удвалдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал удалстай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас мэндчилгээ илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Оо нэг бүжгийн нэг найзууд байдаг юм а тэд нар л ах. За наран жаргаж одоо түгнэ. Найз минь чамдаа бид шүлэг дэрлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд, хазгай гिचгээд халдирч унсан ч бид найзууд, сормуусных нь дэрвээ хангайн уулын сар, хацрынх нь манамал шаргал говийн туяа, сэтгэлийнх нэлбэрэл уудам талын сэвшээ найздаа төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь ханасан гэр орчлонгийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүндэтгэн байж чамдаа хүсье. Чамаараа маш ихээр бахархаж чамаараа гоёж нөхөрлөдөг шүү. Хайртай шүү, төрсөн өдрийн баяр нь төгс төгөлдөр дурсамж дүүрэн байг. Хамгийн сайртай найздаа аз жаргал хүсье гэж хүндэтгсэн найз Алтан цог Бурмаа Болор Эрдэнэ Бадам ханд Оюун Эрдэнэ Оюука Эрдэнэ маань араас нь гэсэн эрхэмлэл хүндэтгэл ирсэн байна. За баярлалаа. За тэгээд энэл торгомч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм найзууддаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За бүгдээрэнд нь хайртай шүү. Амьдралд нь аз жаргал хүсье. За тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд найзуудаас нь хүндэтгэн дээдлэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За тэгээ. За бодол хүсэл бүхэн гэгээн байг. Санасан бүхэн нь сав дүүрэн биелэж бодсон бүхэн нь богц дүүрэн биелэг. Инээмсэглээрэй найз минь. Амьдрал рүү үргэлж инээмсэглээрэй. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгэн инээ, угаасаа инээ. Чиний инээмсэглэл чиний замд гэрэл гэгээ байх болно. Чиний инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Чиний инээмсэглэл ижийн сүүний үнсэлт байх болно. Инээмсэгэл үргэлж гэрэл засруулан инээмсэгэл найз минь хайртай шүү чамдаа. Энэж явахдаа миний найз ирж яваа зовлон хөөчихдөг юм. Эвээ шаарлахдаа миний найз эрен мохсон зоригийг хурцалдаг юм. Ассан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн онцог билээ. Аяа бидний сэтгэлийн анд журмын найз атгасан шагай мэт хийморь яваарай. Дуулцуухдаа миний найз дурсамж хөөрөө жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөө миний найз нар мандаад сэтгэл цэлмээдэг юм. Амжилтаа явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужим хорвоод гэгээ нэмдэг шүү. Ухаан төгөлдөр үзэгсэн төгөр найз чамдаа маш ихээр хайртай. Ханцангэр Орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг найзуудаас нь хүсье. Хайртай шүү. Бүтээнээс нэгэн хүслээрээ бүхий л амьдралын гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн залгиж яваарай. Дурсамж дүүрэн гайхам сайхан баярлаараа сайн сайхан бүхнийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Сайхан баярлаараа баяртай. Баяртай талархлаа. За сэтгэлийн сайхан заслыг өргөн мэлаасан бүх найзууд нь бүгдээрэнд нь амьдрал ар гэрд нь аз жаргал ивээл эрүүл энэ алдан дэлхийн хамгийн төгс төгөлдөр дүүрэн тансаг сайхан бүхнийг өргөн хүсье.